Бид өөр өөрсдийнхөө рүү амьдралын апдейтийг мэдэрдэг. Харин богинохон үргэлжлэх амьдралын чинь аз жаргалаас ямар нэг зүйл хулгайлагдаж байгаа юм шиг санагдаж байна. Зарим хүн олон төрлийн шимэгчтийг өөртөө тээж явдаг боловч биенээс нь салгаж эмчлэх хүртэл зөвхөн эдгээр хортдайсан л хамаг зовлонгийн үүр байсныг мэддэггүй нь харамсалтай. Шимэгч хорхоо буюу бидний хэлж заншсанаар паразит. Эдний дундаас хамгийн хорт, хамгийн өргөн тархсан, хамгийн аюултай, хамгийн эдгэшгүй нь юу вэ? Паразит өвчин хувь хүн гэлтгүй бүхэл бүтэн улсыг ч нэрлэдэг. Улсын паразит өвчин. Нийслэл Улаанбаатар бол манай улсын хамгийн бохир хот. Дархан, Эрдэнэ, Чойбалсан, Багнуур гих мэт бусад хот сойронгууд жижигхэн учраас цэвэрхэн байдаг үзээ. Аргагүй сая 200 мянган хүнтэй том хот учраас ийм их хог тарилгүй яхав дээ гэж зүвтгэж болно. Гэхдээ дэлхийд ганц сая байтугай 10 сая, 20 сая хүнтэй хот зөндөө бий. Метрополис хот болсныхан шанд Улаанбаатар маань бохирдлороо улсаасан хайж бүр дэлхийд данслагдах болов. Хогийн сав, хогны машин нь цөөлөл байна уу? Эсвэл иргэдийн маань ухамсар өөрөө хогондоо дарагдчихсан хэрэг үү? Ямар гэж чин гайтай шалтгаанаас болж нийслэлчүүд хогн дунд амьдрах болов? Хоггүй ус хот болоход их мөнгө хэрэгтэй юм болов уу? Хоггүй амьдрах тийм үнэтэй юу? Үгүй дээ, лавл үүнээс хямдхан. Үүнээс бол бүрч хямдхан. Уг нь хотыг маань цэвэрхэн байлгах үүрэгтэй олон дарга нар бий. Нийслэлийг хогноос салахын тулд ихч мөнгө төсвөлдөг юм. Дүүрэн авилах, дүүрэн хулгай. Хотоо цэвэрхэн байлгах сэтгэл зүрэх ажлын хариуцлага хаана байна? Авилгын хор уршигэл хотын маань улсын маань өнгө төрхийг ийм замбраагүй, ийм бохир болгочээ. Хот хогоор дүүрсний хамгийн гол шалтгаан нь авилга. Авилга бол улсын паразит өвчин. Бид авилгын уршигаар ямар их асуудалд орж, ямар үнцэнтэй зүйлсээ алддгийг та мэдхүү. Иймэрхүү үйл асуудалтай өрөө байна. Яаж маш харагдсан юм. Дүүрэн хогтой байна. Агаар хүм байна. Энэ чинь амьд цэцэг мэтг хэрэгтэй юм байна. Одоо өмнө нь одоо ямар амтны даргалж байсан юм бол энэ асуудлыг л одоо шийдэндээ та хоёроос бараа материал авна. За жаацнаас хэлэх үү дээ. Энэ жаац Энэ ямар? За яах вэ ч аа. Арт мянгад. Арт мянгад. Цааник тиймэрхүү. Энийг ч заавал наагаад ах шаардлахгүй л те. Ийм том шил хэрэггүй. Юртөө ингээл наачих болно. Найд дуртай сайн алч шүү. Хиттий тэгээ наадах чинь. Насаар нь батлахгүй 20 мянгад өгөх. Өнөөдөр авчих. Аа ингээс Сохны тавцан дээр цэцэг тадмаар байна да. Агаар өвчин юм. Хоёр юм байна уу? Тэрөөс үнэхээр сайн. Үтэл хоёр удаа болох юм. Ямар үнэтэй? 5 мянган төгрөг. Энэ би танд энэ цэцгээ санал болгох. Энэ бол услах шаардлагагүй үргэлж ийм сайхнараа бай. Хийм цэцэг. Эхгүй. Уна. Энэ ямар үнэтэй? Наад чим 30 мянга төгрөг. Энийг авъя. Сайхан цэцэг байна. Хөөхөн ч. За. Энэ өрөөний хог дэндлээ да. Та хоёр юм байна уу?
Энэ бол хамгийн сайн зүйл. Э ямар үгтэй юм бэ? Урхан нөгөө урхан юм аа. Ага чамд үзүүлчих мээр юм байна уу? Энд ч хог цэвэрлэх зориултай зүйл биш үү? Гэхдээ арглаад гэж болно шүү. Хэдүү? 40,000 төгрөг. 40,000. Боломж энэ би нэг авъя. Үнэ чи 40,000 байтал 400 төгрөгийг өгөхгүй бид үү? Сэнг өмчөд хаттаад байна уу? Стоп, цаа. Амар ийм хийж үгүй яагаад гэхгүй бол. Мөрөглөе ханаад байгаа. Татварын алдамнаас 40 баримтын бүрдүүлэлтэй гүйцэтгэхэд бас усад учруулсан хохирлоо төлж баригдуулаарай. Хоёр их хилдэх газар чинь хилээ битүү. Харин би тань одоо энийг. Ажи. Сайхан бэлгэдэг бүрдүүлэлтэй барим үл юм. Арахгүй л энэ үрөнд дутагдсан байна да. Хэдэн төгрөг вэ? Үнэн 50,000 төгрөг. Аа, их л ор хэдтэй байх чинь аа. Биш 100,000-200,000 төгрөг үнэтэй шүү. Тийм байлгүй дээ. Энэ дараах бараг 300,000 төгрөгийн догчлтыг улсын хөрөнгөөр хийлээ. Өөр зөндөөч ажил үлдсэн нь ойлгомжтой. Бид 2-8 сайхан хөтлөө. Харин нөгөө шудраг 8 ач маань яасан бол? Энэ гарыг шүцүүлчихсэн юм аа. Зөв жоохон завгүй бай, маргааш өрөөдөх үүтэй. Хамгийн жаргалтай нь дарга. Арай гайгүй түнд бараагаан шахтаг 8 ач. Шудраг 8 ач бол хохирогч. Харин хамгийн өрөвдөлтөнд энэхүү өрөөнд амьдрах хүмүүс шүү дээ. Авилах баян хоосны ялгааг ихээр нэмэгдүүлдэг. Гунигтай түүх байгаа үз. Гэхдээ бодит амьдралд үүнээс ч муухай зүс өдөр тутамд бидний эргэн тойронд явагддаг юм. Бизнесийн шудраг өрсөлдөөнөөс хэрэглэгч хождог. Харин бизнесийн шудраг биш өрсөлдөө бүх ард иргэдийг хэрхэн туйлдуулж хоосруулдаг болохыг махны үн, орон сууцны үн, шатхууны үнийн дарамтнаас харж болно. Авилгаас болж бизнесийн шудраг өрсөлдөөн хомигдож хэрэглэгч та бид хамгийн чанаргүй мөртлөө хамгийн үнэтэй бараа үйлчилгээг авдаг. Экорним нь байгаль сүүлийн 20 жилийн хэшиг ингэтлээд ороотж байсан. Байгаль орчин бохирдож буй хамгийн гол шалтгаан юу вэ? Уул уурхай юу? Төр засгүй? Харийн баячууд уу? Эсвэл зүгээр л дэлхийн дулаар л юм болов уу? Орхон гол хороор урсаж, хатан тул тасардаг болоод хэдэн жилийн нүрийг үзлээ. Гэвч орхны хөндийн уурхайнууд, туулголын эрэг дагуу харь ширний үйлдвэрүүд, хайрганы карьерүүд ажилсаар л, орон сууцны хороолууд баригдсаар л сүүлдээ бүр хөвсгөлийн дархан газарт тракторын шанаг үзэгдэж эхэллээ. Ер нь эх орондо нь хөндөгдөөгүй газар бараг үлдсэнгүй. Уг нь эд бүгд хууль бус. Гэвч хэн нэг дарга байгаль сүйтгснийхэн төлөө ашиг хүртдэг болоод л өдий хүртэл ажилласаар байдаг үз. Ширгсэн гол бүхний цаана, урссан нулимс бүхний шанд хэн нэг авилгач дарга баждаг юм шүү дээ. Авилгал монголчуудын маань заримыг шуналтаа болгож, заримыг нь хоосруулчихж зөвхөн авилгач төрийн төвшөл их нутгийнхаа газар шорог харийнханд худалдах эрх мэдэлтэй. Зөвхөн авилгал байгаль дэлхийгээ хамгаас илүү шүтдэг монголчуудыг мөнгө шүтдэг болгосон буруутай. Авилгаа сууж их нутг маань сүйд сайрал. Өдөрт өргөжин тэлж хүн машинд багтгаа байжээ. Жишээ нь гэхэд энэ улсраар өдөрт өчнөө машин хүн зүрдэг бахал да. Ногоон гэр ласыг хамтдаа үлээцгээ. Би өнийг рүүсээ ойлгосонгүй. Ногоон гэрлээ лас ам гарч чадахгүй нь бололтой. Улаан гэр ласыг хүлээх ёстой юм шиг байна. Энэ гэрлэн дохионуудыг ямар байгууллага програмчилж хэн хариуцж ажилддаг юм бол ядчил ач чунтардаг нь яамаа. Улаан ногоон шар гэрлүүд итгэж өрөөсө болшгүй. Зүгээр зүс өндөртсөн дээр юм байна. Зарим газар бүр ажиллахч. Ердөө л хитгэн жишээ. Нийслэл хотын бүх гол уулзвууд нэг иймэрхүү төрхтэй. Машин чигцэлдэж, зам төвжирч ядан байхад гэрлэн дохионууд нь хүртэл буруу ажиллаад л.
Энэ мөнгөөр 500 ширхэг хоёр өрөө байр, 10,000 хүүхдийн сургууль байрна. Эсвэл зүгээр л замын хөдөлгөөний хяналтын системийг сайжруулж болох байсан. Харин манад хитгэн камер л зоосон бололтой. Товчхондоо 500 ширхэг хоёр өрөө байрыг хитгэн авлигч булгаалцгаж 10-20 сая хүнтэй том хотуудч сайн зөв програмчлагдсан замын хөдөлгөөний хяналтын системийн ачаар замын түгжрэлээ багасгаж чаддаг. Харин манай гэрлэн дохионы систем түгжрэгээ багасгах нь бүгэл. Харин ч нэрмээс болж байгаа нь авлигчдийн л буруу юм. Авлигаас болж гэрлэн дохио хүртэл буруу ажиллаж замын түгжрэг эксэгдэг. Хамаг мөнгөө зарж авсан байрчин дээврэс нь ус тусалж, хөршийн яриа сонсогдож, парнаас нь ус гоожж, карант нь хаграад байна. Энэ бол авлиг. Зарим компаниуд барилга барих зөвшөөрлөө барьсныхаа дараа авдаг юм. Олон ч компани дарга нарыг авлигдсан мөнгөө өөрөөс чинь нөхөж авдаг юм. Таны идэж байгаа махны килограмм тутамд 2,000-аас 3,000 төгрөг зөвхөн авлигчдийн халаас нь ордгийг мэдхүү. Махны худалдаан зохион байгуулалтгүй, замбраагүй, хитгэн том чэнжин гар төвлөрсөн байдаг нь авлигын хорт сүлжээний буруу юм. Муу нэртэй чэнжүүд нь өөрсдөө авлигчдад мөнгө төлдөг үлээ. Улаан цайм тэнэг дүнхүү, ер нь бүгд унхаагүй гэдгийг мэддэг тийм л үл бүтэх амтан нэгмэдсэн том дарга болчихсон. Үнтэй жипэр гангарч чамд томроод байна. Энэ бол авилга. Тэр утахгүй бүр чих баяжиж, бүр тэнэг зүсхий. Бүр хамгийн хөгийн нь олонч залуус өөртөө авилгач болохыг мөрөөддөг болжээ. Сургууль, цэцэрлэг, эмнэлэг, номын сан, тоглоомын талбай, цэцэрлэгт хүрээлэн, усан оргилуур бүхий давгүй нэгэн цогцолбор баригдахаар төлөвлөгдсөн байна. Уг нь бол шүү дээ. Ард иргэдийн тав тухыг ханх эдгээр зүйлсийг бүтээн байгуулах зөвшөөрлөг эрх бүхий газрууд л олгож таараа. Харин нэгэнт зөвшөөрлийг нь авчихсан авлигч дарга сургуулийн оронд ийм зүйл босгоно. Бас цэцэрлэг барих ёстой газар ийм өндөр зүйл давхарлана. Усан оргилуур, эмнэлэг гих мэт нь авлигч даргад ашиггүй. Улаан цайм нүдэнд ил харагддаг манай хот төлөвлөлт нэг иймэрхүүл явагддаг юм да. Энэ авлиг мөн үү? 400 мянган төгрөгийн цалинтай эмч хүн өөр яаж орлого олох вэ? Хэрвээ энэ авлиг биш юм бол өөр юу гэж? Энэ авлиг гэхээс илүү шагийн үнэ билээ. Нэгэнт ачааллаан дийлэхгүй байгаа эмнэлгүүдэд өдөржин шүнжин ажиллах эмчнэр өөрсдийн үйлчилгээг шагийн үнээр борлуулж байна. Эрэлтэн нийлүүлэлтээсээ давсан үед шаг өсдөг нь бичигдээгүй хувь. Үүнийг буруутгах зөвтгөх хэсэг нь харин таны хэрэг. Харин эмнэлэг сургууль барих газар олдохгүй мөртлөө хаасайгүй бар, ресторан, эв хавгүй барилгууд босч байгаа нь жинхэнэ авлиг үлээ. Transparency International олон улсын байгууллагын дүгнэснээр 2011 онд манай улс авлигын индексээр дэлхийн 180 орноос Мозамбик, Этиоп, Казахстан, Иран гэх мэт орнуудтай зэрэгцсэн 120-р байранд дэлхийд орсон байна. Та бүхэн одоо зурагнаас харж байна. Нэг их тод улаан өнгөтэй нь манай улс. Энэ бол Бразилтай өвчтөн. Бидний хэлж заншсанаар цагаан хорхойтсон хүн. Тэр хичнээн хоол идээд ч таргалахгүй. Түүнд ямар ч хүч чадал байхгүй. Тэр хичнээн сайхан зүйл мөрөөдөөд ч нэмэргүй. Манай эдийн засаг 17% өсч, асар их мөнгө цутхан орж ирсээр байгаа ч ихэнх хэрэгд маань ядуу хэвээрээ л үлдэж. Энэ бол улсын паразит өвчний шинж. Хэрвээ та мөнгө алдсан бол бага зүйлээ алдсан тооц. Харин цаг хугацаагаа алдсан бол их зүйлээ алдсан тооц. Харин та эрүүл мэндээ алдсан бол бүх зүйлээ алдсан тооцоорой гэсэн үг байдаг. Улс маань бүхэлдээ өвчтөн болсон байна. Тодруулж хэлэх юм бол паразит буюу шимгч орхотой болсон гэсэн үг. Өвчнөөсөө салахгүй хинч ямар ч сайн сайхан зүйлс мөрөөдөд нэмэргүй. Харин авилга гэгч гамшигын хажууд өнөөх архитлт, тамхитлт, залхуурал зэрэг бол зүгээр л хүүхдийн тоглоом. Авилгачд бол хулгайчд. Тэд генетик олсон мөнгөө ямар ч хэрэгцээгүй
хөш олон зүйл өрн тар хийгээд дуусгадаг. Инхэр зах зээлд хулгай мөнгө ихээр нийлүүлэгдэн. Шимэгч хорхоотой хүн уур уцаар ихтэй. Сэтгэл санаа докторгүй. Шимэгч хорхоо зөвхөн бие махбодод биш тарих мэдрэлийн системд ч нөлөөлж түүнийг ийм болгодог. Амьдралын ихэнх зүйл нэг л болж өгөхгүй. Нийгэм тэр чигээрээ бухимдалтай байгаа мэт танд санагдж байсан уу? Энэ бол улсын паразит өвчний шинж. Паразит өвчнөөс үүдэж биеийн дархлаа суларч өвчнд нэрвдэх нь ихсдэг. Яг л үүнтэй адилаар манай улс төрийн байдал маш эмзэг. Хуульцсан орчин бүрэн дархлаажаагүй. Улсыг бүхэлд нь сүрүүлж байгаа авилгын гамшигаас бид хэрхэн яцалах ёстой вэ? Үүнийг хэн бий болгов? Бүгдээрээ дор бүрнээ бодцгоё, хичээцгээе.